За сайн байна уу? За өнөөдөр хичээлээр юу байна? Одоо нөгөө файлтай холбоотой нэг файлын нөгөө нэг ашиглаж байгаа зураг, гаднаас ингээ хэрэглэж байгаа материалууд болон тэгээ бас файлаа хэрхэн экспортлах талаар одоо нөгөө нэг хадгалах талаар одоо ерөөхдөө тайлбар өгнө. Энэ маш чухал юу хичээл гэх юм уу та. За. За, энэ дизайны нээсний дараа болохоор ингээд мэдээж шинээр үсгэх. Тэгээд миний саяхан хэрэгжилсэн энэ файлууд ингэж харагдчихэв. За. Одоо хамгийн эхэлж хэрэгжилжсэн файлыг нээж харъя. За, энэ маань болохоор мастер пейж руу очичлаа. За, нэг өнөх хичээл дээр нэг иймэрхүү файл үсгсэн байгаа. За, хачи. За, дараа нь болохоор энэ нэг өөр нэг сорбан гэдэг нэртэй файл нэж үзье. За, тэнгууд this document contains 36 links 36 links 36 links дээр. За, 36 линк нь алдаатай байна аа, тэ гэж гарч ирж байна. За, тэгээд нэх үг гэх юм би за нэ яаж чийсэн гээд. Тэгээ мөн nation breaks me change it. За, мөн одоо өөр нэг хувилбарт байгаа hyphenation чинь нөгөө нэг юу? Текстийг нөгөө нэг тасалтай өчгөхгүй. Тасалтай харагдуулахгүй дараа алдаа гарах шүү гэв. За, окей. За, окей. Дүрс эргэл. За, тэнгууд missing fonts гэж гарч иржээ. За, тэнгууд энэ Mongol Arial Bold Italic Mongol Arial Bold Mongol Arial гэсэн фонт хэрэгсэн байна. Нэ. За, тэгтэл яа юу гэхээр надад тэр фонт нь байхгүй. За, тэгээд тэнгуүдээ ингээ фонт нь авахгүй болохоор ингээ ягаан өнгөтэй. Ерөнхийдөө бол энэ бол алдааны өнгө байгаа. За, би нөгөө өмнө өөрийнхөө ажиллаж байсан файлаа дахиад нэгэд үзтээ. За, энэ болохоор миний файл. Энэ болохоор нөгөө гаднаас оруулж ирж байгаа файл. За, миний файл дээр болохоор ерөнхийдөө миний энэ гаднаас ашиглаж байгаа зураг, хөрөг, юу гэдэм бүх зүйл энэ линкс гэсэн дээр одоо харагддаг гэх юм уу та. Гаднаас зураг ашиглалаа, өөр чи юу гэдэм видео ч юм уу дуу ч юм уу бүгдийг ашиглаж болох боломжтой. За, тэр нь болохоор энд ингээд нэрээрээ харагдчихээн. А, тэнгууд энэ маань болохоор ерөөхдөө нөгөө нэг файлаас одоо нөгөө нэг дуудаж ажилуулж байгаа болохоор ингээд файлынхаа зам энд байгаа шүү гэж харагдуулаад тэгээд ерөөхдөө мэдээлэл маань яг уу одоо жишээ нь зургийн нэр маань энэ байна. Зургийн төрөл маань энэ байна. Хуудас хаана байгаа нэг дээр байгаа гэж. За, тэнгууд яг уу гэхээр энэ болохоор ингээд хоёр өөр газар ашиглагдсан байна гэдэг дээр энэ хойдолд нь ингээд линк гарч ирсэн байна. Тэнгууд ихний хэрэгэлсэн газар руу шууд очиг мөнгөт энэ хойдлын линкэн дээр дараад линктэй нэг гэсэн тоон дээр дараад за дараагийнх нь хэрэгэлсэн газар чинь хэн бол нэг дээр одоо энэ хойдлын линк дээр дарчин шууд очих боломжтой. Тэгэхээр яг зургаа сорилох, мойлох ч юм уу те тэр тохиолдолд амар ямархан янзлж чинь гэсэн. За, за, хоёр линк, хоёр зураг гадаа энэ ингээ хаалтан дотор хоёр гэж гарсан байгаа. Энэ болохоор хоёр зураг би гаднаас ашиглаж байгаа учраас хоёр гэж харагдаж байгаа гэсэн үг болно. За, нөгөө гаднаас авчирсан файлаа үзье. За, тэнгууд болохоор гаднаас авчирсан файл маань бүгд юм юутай. Анхаарлын асуултын тэмдэгтэй. Энэ болохоор бүгд алдаа гэсэн үг юм да. Одоо энэ доотлт нь болохоор одоо яг зүүн доод хэсэг дээр ингээд ажлын талбарынхаа зүүн доод хэсэг дээр харах юм бол энэ ногоонд бүрэхэтэй no errors гэдээ байгаа. Энэ болохоор алдаа байхгүй гэсэн үг. За, тэнгууд нөгөө гаднаас авчирсан файл руу ойлгонгууд 124 error заасан байна. Энэ болохоор 124 ширхэг алдаа байна гэсэн үг. За, тэнгууд би энэ алдаагаа яа гэхээр одоо нөгөө алдаан дээр шууд хоёр дарах юм болоод яа юун дээр би алдаад байна гэдэг дээр хамж. За, тэнгууд 36 файл missing link нь байхгүй гэсэн үг. Одоо жишээ нь энэ зургийн дээр очлоо, эхний зургийн дээр очлоо гэхэд эхний зургийн link байхгүй. Хоёр дахь зургийн бас link байхгүй. Яа тэгвэл надад энэ зургууд нь байхгүй учраас ингэж алдаа гарч байгаа маа.
За энэ линкний алдаа зааснаар болохоор дараа нь экспортлж PDF-ээр гаргахад алдаатай гарна гэсэн үг л дээ. Тэгээд яг одоо юу хэм энэ дизайныхаа файлын хэмжээг харах чинь бол тэ. Одоо жишээ нь энэ бол 5 мегабайт орчим одоо файл ахна шүү дээ. Гэтэл яг үүндээ энэ 36 зураг ашигласан файл гэдэг чинь 36 зургийн дотор 36 зураг маань нийлээд хичнээн хэмжээтэй болох вэ гэх юм бол ойролцоогоор юу хин нэг нь 3 мегабайт гэх юм бол 90 мегабайт орчим файл байх хэрэгтэй байх нь шүү дээ. А гэтэл яг үүндээ байхгүй. Яагаад гэвэл энэ дизайны нэг зүйл нь болохоор юу хөөхээр гаднаас зураг хөрөг ашиглаж байгаа бол тэрийгээ заавал хамтд нь нэг фолдерт ч юм уу авч явах хэрэгтэй байдаг гэх юм уу та. За текстэн дээр болохоор 88 алдаа зааж ирчээ. За тэгээд фонтны алдаанууд л байна л да тий. Энэ хэсэг дээр фонт байхгүй, энэ хэсэг дээр фонт байхгүй гэдэг утгаараа. За тэнгууд энэ алдаатай хэсэг дээр яг хуу алдаатай хэсгийг очиод ингээд засаа засаад яваад иж болно гэсэн үг болох юм. За. Тийм болохоор юу хэ энэ дизайны нэг тал нь нэг одоо байх хэвчтэй тал нь юу вэ гэхээр файла хадгалахтаа заавал зураг хөрөгтэй юу таатайгаа хадгалах тийм аа. За тэнгууд зургийг ашиглахтаа бид нэр ингээд энд тэнд фолдерс юм үү те. За нэг даунлоад хийсэн фолдер ч юм уу, документ ч юм уу, зургийн фолдер ч юм өөр өөр фолдерс ашигласан байдаг шүү дээ. А тэгтэл ягаад энэ бүгдийг нэгтгэх амар тийм төвхтэй санагдчих байгаа бах те. Гэтэл манай энэ дизайн болохоор аа энийг амар гоё одоо юу хэ гоё хадгалах боломжтой болгоод хийгээд өгсөн байдаг. Ма. За эхлээд юутай чинь линктэйгээ хэрхэн ажиллах талаар төр жоохон оръё. Тэгээд дараа нь экспорт хийх оръё. За би энэ хоёр дахь зурган дээр очилоо. За окей, хоёр дахь зурган дээр очилоо. За тэнгууд яах вэ гэхээр одоо энд нь ерөөхдөө очингууд энд нэг тийм relink from CC libraries гэд. CC libraries маань болохоор юу гэхээр нөгөө нэг Adobe Creative Clouds гэдэг нэг коллекшн байгаа шүү дээ. Тэндээ хадгалсан файлаас шууд ашиглах уу гэд тэнгууд энд болохоор хадгалсан library-д хадгалсан юм байвал нөгөө онлайнаар хадгалсан байвал энэ одоо баруун талд ийм цахон дээр шууд ингээ гараад ирчих юм байна л да. Гэтэ надад одоо хондоо тийм юм байхгүй байгаа болохоор яахгүй ашиглахгүй гэж болно. За тэгээд за дараагийнх нь болохоор relink alt click relink гэхээр одоо юу хийх одоо зөвхөр алдаатай байгаа энэ юунууд байгаа шүү дээ линкүүдээ холбож өгнө гэсэн үг болох нь. За энийг болохоор нөгөө нэг хуучин файл дээрээ би ингээд зүгээр ташууж үү тээ. За relink гэд нөгөө нэг relink дээрээ тавьчингуудаа би нэг зургаар солилчээ. За энгэнгүүд яах вэ гэхээр зургийн солигдчихангууд алдаа наалуу болчихж байгаа тий. Тэнгүү 124 алдаа байсан бол одоо 123 алдаа болсон байх чинь. За яг хоо ингээд нөгөө нэг зургнууд нь ингээд байгаа бол гараар ингээд бүгдийг нэг мөрчлөн зааж өгч болно. За тэнгүүдээ одоо юу хэ энэний нөгөө байгаа линк руу очио гингүүд шууд тий. Одоо яг энэ хотлын линк дээр дарж байгаатай адилхан а бас энэ талаараа шууд дарж одоо юу хэ энэ хотлын нэг гэсэн линк дээр дараад очих боломжтой эсвэл бас энэ go to link гэсэн дээр дараад шууд очих боломжтой а тэнгуүдээ за энэ болохоор refresh лахаад я апдейт линк гинэ. Яг оо нөгөө нэг линкээ солилцсон үедээ одоо юу хин нэг фолдер руу зөөж мөцсөн ч юм уу тийм үедээ апдейт линк хийгээд одоо юу хин энэ хотлын маширлтцэн юм дээр дараад ячиж боломжтой байх. За ингээд энэ хамгийн хардлыг болохоор edit original буюу edit юу edit юу
Edit сонголт байгаа. За энэ болохоор Photoshop Painter дээр ч гэсэн шууд Photoshop хэрвээ ингээд хамтан чуулсан ба шууд автоматар нэгтгэчих боломжтой байна. Надад болохоор Photoshop нэгдэг учраас миний энэ зураг янзалдаг. Нөгөө Windows-ийн default анхдагч програм нь шууд нэгдэж гарч ирж байна. За тэгээд ерөнхийдөө бол одоо энэ link гэсэн tab-ын дээр болохоор юм 3-ийг нэм харагдаж байгаа. Энд нь болохоор нэр нь, дараагийн ятаар нь болохоор status, дараагийн ятаар нь болохоор page-ний дугаар нь гарч ирхэн. За энэ Soroban энэ нөгөө нэг файл руу, нөгөө өмнөх файл руу орж үзэх юм бол одоо тухайлбал энэ 4 гэсэн нэртэй зураг алдаатай харагдаж байна. Тэгээд аль нэг хуудсан дээр байгаа нь задлангууд харагдаж байна. Энэ болохоор энэ зургийг 2 удаа хэрэглэсэн байх нь 10 дугаар хуудсан дээр 15 дугаар хуудсан дээр хэрэглэсэн байна гэдэг мэдээллийг ингээ харж болох нэ. За тэгээд энэ пейжэрээ энэ нөгөө нэг дугаарлж харж болно. За хэддэг пейжнээс нь шалтгаалаад чих юм уу те. Сортолж харж болно гэсэн үг байх нэ. За одоо би энэ за энэ зургаа дахиад апдейт хийж үтээлээ. Релинк хийгээд им болгочоод. За одоо би нэг одоо яг зурагтай юу дээр энэ хадгална. За тэрхээр files нэс package гэсэн сонголтыг аваад. За тэнгүүд энэ дээр болохоор entire publication гэхээр одоо энэ миний энэ файлд болохоор 3 font хэрэглэгдсэн байх нь bla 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 гэд. Тэгээд нэг ямар ч тийм одоо юу алдаатай зүйл авахгүй, нийлүүлсэн зүйл авахгүй. Одоо юу хин дуусгаагүй зүйл авахгүй. Одоо protected гэхээр одоо нөгөө нэг хамгаалалттай файл авахгүй гэсэн үг. За дараагийнх нь болохоор link and image нь болохоор хоёр линктэй. Тэгээд ерөнхийдөө бол алдаатай юм алгаа гэсэн зүгээр л нэг юм юу гэж мэдээлэл ахны. За тэгээд яг хөө илүү дэлгэрэнгүй мэдээлэл үзэх юм байна. Миний хэрэгсэн фонтуудыг харж урж байна. Линкүүдээ харж урж байна. Хэрэгсэн өнгөө харж болж байна. Тэгээд print settings нуудыг хэвлэлийн settings тохиргоо нь ямар байгааг харж болж байна. Гаднах хэрэгсэн нэмэлт плагин байна уугүй юу гэдэг харж болж байна. За тэнгүүдээ package гэдэг нэг багцлах гэдэг утгатай. Багц болгоно. За publication must be saved before continuing гэхээр юухэ package-лахаас өмнө хадгалсан байх хэрэгтэй гинэ. Тэгээ би хадгаллаа. За ерөнхийдөө бол энэ болохоор instructions text гэдэг дээр болохоор нөгөө хэрэгтэй сайнны нөгөө бидний хараад ирсэн мэдээллүүдийн текстэнд ор хадгалагддаг. А тэгээд илүү их мэдээлэл өгөх юм бол юухэ одоо чинь хүмүүс яхах юм бол contact юухэ company enter оруулчих нэ. Тэгээ хаяг нь яа дээ дэрчих юм уу те утсан дээр болохоор энэ гихч юм уу тэгээд мэйл хаяга. За тэгээд энэ нэг instructions дотроо за энэ нэг зургийг ингэрээ тэгэрээ гэдэг ч юм уу те. Энэ болохоор юу их нэг одоо хамтарч ажиллаж авах ч юм уу нэг хүн одоо хэрэгтэй ин хэрэгтэй гэсэн заавыг өгч авах тохиолдолд ч юм уу амар хэрэгтэй явах нэ. За хоёр зураг ашигласан шүү гэх юм ч юм уу те. Ашигласан бүлүү гэд мэдээлэл хадгалчихъя. Okay, continue. За яг нь instructions гэдэг дээр болохоор мэдээлэлж хийм үү, тэ. А, заавар маягийн. Заавар гэсэн шүү дээ instructions гэдэг чинь. За. За, надад болох уу гэхээр за, documents дээр шууд хадгалчихъя би. А. Documents дээр. За, тэгээд фолдер энэ болохоор нөө фолдерын нэр гэж байгаа. Фолдерын нэрээ өгч болж байна. За. InDesign. Ер нь нөгөө нэг файлын нэрээ амар тийм ойлгомжтойгоор өгөхөд амар хэрэгтэй. Дараа нь хэрэглэхэд амар учраас мэдээж яг мартад санахгүй зүйл мартдаггүй гоё байж болно л тоо тэгтээ мартах үе ирдэг учраас нэрээ маш зөв гоё хүнд ойлгомжтой өгөхөд их зүгээр санагддаг надад. За фонтуудаа копи хийгээд ийшээ оруулнаа. Копи эсвэл графика копи гэж оруулнаа.
график линк одоо нөгөө нэг холбоосуудыг бүгдийг нь апдейт хийний пакэжийн дотор байгаа гэж гээд одоо тухайн зургийн линкүүд маань пакэжийн дотор байгаа шүү гэдгийгээ зааж өгч байна гэсэн. Тэгээд IDML буюу InDesign-ийн файлаа оруулж өгнө. Тэгээд PDF бас оруулж өгч болно. Include fonts and links from hidden and non-printing contents. За энэ нуугдмал тийм зүйлүүдийг оруулна. Use document hyphenation exceptions only. За document hyphenation only. За окей. За тэгээд high quality энэ болохоор include PDF гэнгүүт шууд PDF руу хөрүүлээд оруулчихдаг байгаа. За тэгэхээр энэ маань болохоор PDF нөгөө нэг юмуд. Ада version үү гэх юм уу та. Тэгээл мий болохоор шууд high quality гарна л явчих гэж бодож байна. Нүгөөсөө сүүлийн үеийн юмд зориулсан болохоо. Яг хав дээр үеийн мэр үеийн ч өсөл нэг тийм хуучны компьютер дээр томших юм бол яг хав PDF-ийнхаа уншдаг хөлбөрөөс шилтгаалаад эднүсийг сонгож болт юм аа. Гэхдээ эднүс нь болохоор ер нь эдэтлэх боломжтой. PDF-ийнхаа сайзыг зааж өгөх боломжтой. Заримдаа зөвхөн нөгөөний PDF файлаа хүнд үзүүлэх зорилгоор ч юм уу тий. Тэгээд эсвэл мэйлэр явуулах зорилгоор ч юм уу жижиг сайн хэмжээтэйгээр ашиглах шаардлага гардаг. Тэгэхээр эднүсээ сонгож ч юм уу. Smallest file size гэх юм бол хамгийн бага хэмжээгээр хадгалнаа гэх юм тий. Гэж явж болно. Эсвэл PDF болголгүйгээр шууд ингэ сонгож ч болно. Document hyphenation. Тэгээ үеэр тасалсан байгаа. Тэгээ юу вэ? Документийг хэрэглэх. За үеэр тасалсан байвал тэр зүйлийг хэрэглэх чинь тиймэрхүү юм шиг. За энэ яг хэрэглэл яванд нэг хэрэглэгдэхэд нэг тийм чухал байгааг болохоор нэг сайн. Зүгээр ингээд дефолтоор нөрчтэй гэж бодож байна. За. За энэ нэг юм ингээд хуулийн дагуу тэгээд фонт манд одоо юу хин лиценз бизэнц ч байгаа юм байгаа юу тий окей юу тий гээ нэг тийм жижиг сажиг сануулга маягийн л өнгөрч тэгээд окей. За документ дотор нэг файл хуулигдсан багстай хаа. За документ дотор болохоро би ямар нэртэ өгсөн бэ гэхээр энэ дизайн анхны хэл гэж орсон. За тэнгууд миний энэ дизайн файлууд ингээ хуулагдсан. А тэгээд нөгөө PDF-ээр хөрүүлэгдээд гаргацсан. За PDF-ээр гарах юм бол за PDF-ээр уншиж байгаа. За линкүүд нь болохоор энд ингээ хадгалагдсан. Фонтууд нь болохоор энд ингээ хэрэгсэн фонтууд нь шууд хадгалагдчихдаг гэсэн. За тэнгууд одоо энэ файлаас би нэг шууд удаад ажиллах юм бол шууд ажиллана гэсэн бахны. За жишээ нь энэ болохоор жоох алдаатай болохоор одоо би документ дотор анхны хичээлгээд хадгалсан болохоор орлоо. За нөгөөх нь маань нэгтсэн. А тэгтээ юу гэхээр одоо эн чинь ерөөхдөө л өмнөхтэй адилхан байгаа шүү дээ. За энэ болохоор нөгөө нэг пакэжлэгдсэн файл байгаа. За тэнгууд линкийнхаа хэмжээг харах юм бол юу гэх юм. Линк маань болохоор энэ юун дотор байгаа. За link reveal in explorer гэх юм бол одоо саяны folder-ыг харууллаа гэж. Тэнгүүд энэ дизайн анхны чинь links гэсэн folder-т байна гэж гарч ирж байгаа юм. За тэнгүүд энэ одоо нөгөө нэг package-лагийн файлынхаа link-ийг нэзэлдэх тийм. Reveal in explorer гэдэг үгсэх юм бол юу хин downloads дотор ийм файл ахна гэдгийг зааж өгч. Тэгэхээр юу юм гэхээр энэ фолдертайгаа хадгалчихвал энэ тэнд зөөгөөд явхад илүү хялбар юм аа.
гэдгийг хэлгээд байна.